Cream of the cream of all. Дима хата сахчилж. Хайрат бүр гоё амтын автлаа татчих. Тал дээрээ хайрат. Наа яст та янзе. Тасс сий тасс мэн юу. Эх бүх гол. Тим шо. Тасс мэн. Эх гоё юмсэн. Сонгоны ав. Сонгоны ав. Сонгоны сэрэвсэн ав. Тэ сонгоны сэрэвсэн ав. Тасс даа. Наха. Багц юм чинь амраага тавчих. Бүгд хурдан. Тосгоо бүгд хурдараа үзээд үз. Түнх бол. Цэн дээр сумхоот ч. Одоо энэ таслах юм шиг болда. Үгүй ээ, болоо гэж. Амаа хүн гэж бодчихсон. Хатаа хатаа. Энэ бүгд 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 бүгд. Нэг тийм. Амраа чи. Амраа гурд. Манай насоо. За, одоо дараа ингэж хийх. Ингээд хараад ингээд дараад хийх. Аа, маш их даваад гарсныгаа ийшээ хийвэг. За энэ тав энэ дээр бодот авч ханаар энэ дээр бодот гоё юу шүү заа ямар бод вэ доо аньс дуу ханин бод тэтгэн бод бүгдийн гинэ 2000 бодонд бол янз янз хоронд наалдулж болохгүй шүү заа Ноччино чи тайн яг цогтлон чадчих юм байна. Чичгнэр дуу. Аа, тайн. Өдө. Яг чи хэний? Өлгөө. Ти юм уу та? Тал орно уу? Тийм. Сосно. Хитэн. 15. Нёгийг анчилтаа нийлээ, 20-ыг анчилтаа нийлээ. Яг ийшиг өште. Нанаа. Хатнаа дэнд. Аа. Аа. Thank you.
Сайхан мөзөө. Манай болох уу? Сонгоны амт гоё ус. Тав суулсан гоё ус юм шүү дээ. Цагаан сараар бүх зүйлээр ахиухан гэдэг. Ямагийн ялгдэл үг. Өнгөтэй байхын тулд одоо бүүзаа ариун иххэн амт чанар сайтай хийн. Ингэжээж бид нэр дос ингэж шин дэ ингэж энүүгээр дээлдэл ингэж чанж өгдөг юм аа. Арам бодчих. Ой, тоо. Тоо дээр. Тоо дээр хэлээш тэгээд тоо. Дээд сод.